За хай манайхан community-гийнхан хэдэн дүү нартай case open хийж үздэг юм уу гээд скринээ өгцөн сууж байна. Та хэдэд бас дүрсээ өгье. За тэгээ gift рүүгээ нэг 100-аас доош долларын хэдэн ширхэг 2 юм уу 3 бээлий нэмнэ манайхан. Тэгээ 2 долларын gift хийхгүй бол манайхан бас 3 4 доллар гээд тэгэхээр орж байгаа оролцоо нь бас жоохон бага байгаад шиг байна. Ер нь бол 3 4 долларт дажгүй gift-үүд бол хийцэн байгаа байхгүй. За тэгээ олон үг ярихгүйгээр зүгээр шууд хамтдаа залаа явцгаая. Цэнэглэлт хийх байгаа бол төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байх нь. Цэнэглэлт хийхдээ манийхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. Өчигдөр Микогийн case open бүр ёо ахыгаа сүйрүүлэх юм уу та гэсэн шиг зүгээр Gemstone руу орж байгаад сүйрүүлж идэг нас. Годорсноо. Ёо аим шиг. Өөрөө тэрэндээ санаа зовоол яана яана гэх. Одоо хамгийн үнэтэй маргаас нь би юу ер нь. Чи хамгийн үнэтэй юм. Ярилцгүй би л дээ. Маргаангүй Dominator явж байгаа л да бас тийм ээ. Эндээс тэгэхдээ одоо ер нь энэ Hydra Gloves-үүд бол зүгээр битүү унах нь аймар ойлгомжтой. Бид нар зүгээр хамгийн дээд талдаа юу унагааж чадах вэ гэдгийг л харж байна. Хамгийн chance өндөртөнүүд нь эднэр байгаа юм чинь. Нэг эмгэн бэлэж болтугай авах юмсан гэсэн бодрол. Гэхдээ энэ Hydra байна уу? А? Хороотой бээлий авбал те. Хөтөрч байгаа юм чи. Та нарын ер нь ингээд бээлийний төрлүүд байгаа шүү дээ. Одоо Hydra Gloves, Sport Gloves ч байдаг юм уу те. Crimson Web ч биш ээ, Crimson Web чи өнгө шүү дээ. Аль билээ? Specialist Gloves ч гэдэг юм. Эдгээр дундаас ер нь хамгийн дажгүй нь аль нь гэж боддог юм? Одоо gloves энэ төрөл гоё ярагдаж байна. Specialist. Sport glove ч гоё шүү дээ. Specialist чи одоо нэг юу муу бас тийм. А биш юм ээ. Specialist чи энэ шүү дээ. Спорт юм ээ, спорт юм ээ. Угаасаа Спортын тэгээд Pandora box ч юм бас л. Спортын гэхдээ угаасаа бүх өнгө нь тасархай те. Тэр спортын Scarlet Shamac явлаа. Тэр бол гоё явлаа. Тэ. Гайгүй хямдхан тэгээд. Үнэ аймар боломжийн мөртлөө улаан цэнхэр хоёр өнгө байдаг байхгүй. Ер нь бол Ambipius тэр Scarlet Shamac хоёр чинь яалтч байхгүй. Sport Gloves-ийн хамгийн их үзэн ядагддаг бээлийний өнгө энэ л юм шиг байгаа энэ Bronze Morph гэдэг. Morph. Тэгээ энэ бол надад таалагддаг. Эмээ бээлий чи ихтэй юм гоё дөө. Тэгээд боломжийн. Purple. Drive Gloves. Imperial Blade. Ер нь өөр Blade хийхийг хэрэглээсэн юм шүү дээ. Ер нь өөр гоё. Энийг гэхдээ Factory New энэ бол үнэтэй шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Эмээ бээлий юм байл чи. Монголчууд л тэг солиорч байгаа шүү яг үнэтэй. Ямар үнэ эмээ бээлий байх вэ тий. Энэ case hard бас гоё л харагдав. Чацга мото гарч ирж шүү дээ. Чацга чацган. Мото Gloves бас гоё. Хэлбэр нь гоё санагддаг. Энэ case hardened-ыг би анх баф дээрээс бээлийтэй нь butterfly knife-тай бослуулаа авч ялаа. Эс. Дандаа очроогийн бандажны өнгө. Шаргал. Бандаж гэж дугаасан. Оо, Bloodhound Gorilla. За энийг ногооныг аваа үлдчихье. Бэлэг бэлгийн дээд бээлий. Аа. Яа энэ spearmint бас зэн юм шүү дээ. Turtle гоё юм биш шүү дээ. Ногоон дээр бол ер нь хямдхан юм баажет бээлий гэх юм бол тэгээд угаасаа энэ дээ. Энэ омега бас гоё. Яг Factory new Omega бол гоё те. Аймар шүү дээ. Надаа одоо би одоо нэг юу яах вэ? Нэг сард юм уу хоёр сард дахиад таталт хийх байхаа. Тэр үеэр л би ногоон комбо буцаагаад босгоё юу гэсэн бодрол. Ногоон. Наа чи одоо ямар сүйрсэн case вэ? Энэ ер нь бол тэгнэ шүү дээ. Ингээ юмаа өгөхгүй шүү дээ. Одоо ингэж ээж л өгнө шүү дээ. Ингэж ээж одоо хэдүүлээ зүгээр харах уу? За үзэл та 5000 гараас те. Хэдэн сарын цалин гайгүй. Ээ. Гутарсан. Гайгүй. Оо гайгүй. А гайгүй. 1000 доллар алдчих гайгүй шүү дээ. Оо гайгүй гайгүй. 500. Аа бас гайгүй байх шүү. Ямар танагтаа сүйрч вэ? Nope. Гээд нэс те. Энэ King Snake бас дажгүй те. Наад чи бас их гоё цагаан билээ лээ. За сүүлийн даралт. Гэхдээ амар Ээ байхгүй. Гэхдээ аймар цэвэрхэн бээлий чи нөгөө ногт санагдаад байдаг ш надаа. Харуу. Харуу. Ногц гоё байгаа болцоо илээ. Сонин Саарл саарл юу орж ирэх. Гэхдээ хуучин ногц моц бол тас хар аймар байсан шүү дээ. Yes. Тэр experiment энэ суперкондуктор хоёр унахад л ер нь сүйрүүлж байгаа юм л та. Хүний амьдралыг сүйрүүлэх ямар амархан юм бэ? За. Энэ таваас авъя гэвэл алийг авах вэ? Энд байгаа таваас уу? За. 239 л авах шүү дээ. Үнэтэйг л авдаг байх. Үнэтэйг нь аваад задлаад нэг гутар нэг бээлий болгох шүү. Гэхдээ нэрээ болох юм байл шүү дээ. Ер нь бол. Тийм шүү дээ. Аа тийм. Кредит рүү оруулаад Dagger багер барьсан юм чи тий. Тийм шүү дээ. Манай хэн чинь Мико чинь хөөрхөн Shadow Dagger юм байл шүү дээ. Тийм нэг үзэгч юм бил. Аа тийм байлээ. Marble Fade байлээ. Тэр чинь бас л 200 хэдэн доллар байхгүй юу? 200 хэдэн долларын утга хүнд бэлэглэж яана гэдэг чинь. Тэр бол зүгээргүй хаа. Аа хардаа шассан. Маа үзэгч надаас skin ихэд идэв шүү дээ. Клокийнхаа skin өгч шүү. Ог эмэгтэй хүндтэй юм аа та. Тэрийг ямар үед яри? Аа. Кожиг хичнээн эмэгтэй хүн үзэж байгааг таахыг хүсвэл Kojix гээд YouTube channel-аас бас stream явуулдаг ш. Доор нь номлон гээд нэг охин бол байнга байж идэв тэр.